Дараагийн мэдээ танилцуулъя. Шинэ төрлийн коронавирусээс өрчлөн сэргийлэх ажлын хүрээнд сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа бүрэн зогссон, за үйлчилгээний газруудыг хаах шийдвэр гарсан. Үүнтэй холбоотой хүүхэд гэмтэж бэртэх ахуй осол 40 хувиар буураад байна. Энэ бол эцэг эхчүүд хүүхэдтэй анхаарал халамжаад сайжруулсантай шууд холбоотой гэдгийг эмчнэр онцоллоо. 2019 оны 2-р сард 0-18 насны 3600 хүүхэд гэмтэж, гэмтэл зах судлалын үндэсний төвд хэвтэн эмчлүүлсэн бол энэ оны 2-р сард 1877 хүүхэд эмчлүүлсэн байна. Энэ бол 37.6 хувиар буурсан үзүүлэлт юм а. Мөн зам тээврийн ослоор 902 хүн гэмтсэн бол 495 болж 45.1 хувиар буурчээ. Өнгөрсөн оны 2-р сард яаралтай тусламжаар эмнэлгийн үйлчлэгийг 8258 иргэн авсан бол 6761 болж 18.1 хувиар буурсан байна. Осол гэмтэл бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой, хариуцлагаа өндөржүүлж хүүхэдтэй тавих анхаарлаа нэмэгдүүлснээр гэмтлийн тоо буурсан гэдгийг эмчнэр хэлж байна. Өвлийн үйлдвэрлэл бол бид нар бас ачаалттай байдаг үйлдвэрлэл. Ягаад гэвэл сан чарганаас унах, за спортын гэмтлүүд бол тэгээ гудамжинд талтрах тийм гэмтлүүд бол давмгайлдаг юм үйлдвэрлэл байгаа. Гэтэл одоо нэг 20 цаг хамгийн гол нь 20 цагийн дэглэм тогтсонтой холбоотой хүүхдүүд маань гэртээ байгаатай холбоотой насл бол буурч байна. Мөн хажуу орны эцэг эхчүүдийн бас хүүхдүүд тавих анхаарал халамж бол сайжирсантай холбоотой. За ер нь бол гэмтэл осол гэмтэл гэдэг бол хүний сэргэлж болох одоо ийм өвчин байгаа. Тэгэхээр одоо энэ юуг харуулж байна гэвэл бид нар одоо аль аль талдаа хариуцлагатай хүүхдтэд хараа хяналт бол тавих юм бол гэмтлээс бас сэргийлж болох юм байна гэдэг бол энэ харуулж байна гэж бодож байна. Хүүхдийн тасаг энгийн үедээ өдөртөө 12-аас 15 мэс тасал хаалгаа хийдэг байсан бол одоо 5-аас 7 болж 2 дахин буурсан. Хөдөө орон нутгаас хүн хэлбэрээр гэмтэж бэртсэн иргэд гэмтэл зах судлалын үндэсний төвд ирэх иргэдийн тоо мөн 30 хувиар буурчээ. Иргэд дор бүрний анхаарлаа нэмэгдүүлсэнтэй шууд холбоотой гэдгийг эмчнэр хэлж байна. Зам хөл хөдөлгөөн харчиж байгаа учраас осол гэмтлийн тоо тохиолдол бол бас тодорхой буурсан. Ер нь сүүлийн 2 сарын хугацаанд бол өмнөх үеигээс нэг 30-40 хувиар бол осол гэмтлийн тоо бол буурсан байна. Мөн одоо хэвтэн эмчлүүлж байгаа эмчлүүлэгчдийн тоо бол бас буурж байгаа. Бид хүмүүс одоо амталтаараар хэвтэн эмчлүүлэх хүмүүсийн тоог бол тодорхой хэмжээнд бас хязгаарлалж байна. Яг зайлшгүй шинээр гэмтэж ирж байгаа хүмүүсийг зайлшгүй одоо мэсцлийн эмчилгээ, эмийн эмчилгээ шаардлагатай хүмүүсийг бид нар одоо ангилаад хэвтэмжлүүлээд ингэж явж байна. Монгол Улсад гэмтэл зах судлалын салбар хөгжөөд 60 жил болж байна. Айгаа өгч иргэдэд чиглэсэн олон бүтээл ажил хийхээр салбарынхан төлөвлөлөд байна. Өнгөрсөн жилээс эхлэн 7 төрлийн шинэ мэс заслыг нэвтрүүлж орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр дотоод базаа хангаж ажиллаж байна.